17834 малчин өрхийн 4.7 сая толгойн мал үлчих хавржуулахаар бэлтгэл ажлыг бол зохион байгуулж ажилласан. За отор нүдлэр 14 сумын 598 өрхийн 1800 иргэн, гадны аймагт 11 сумын 176 өрхийн 519 иргэн нийт 774 өрхийн 2319 иргэн өвөлцөө. За үүнээс бол 0-5 насны хүүхэд 218, жирэмсэн эмэгтэй 2, хөгжлийн бэрхшээлтэй иргэн 57, харах хууч өвчтөе 21, за өндөр настан 131 иргэдэд одоо эмнэлгийн тусламж үйлчлэгийг өдөөж ажилласан. За аймгийн хэмжээнд малын зүйлсийн хоригдол нийт одоо 86260 мал хоригдсан. За үүнээс бол тэмээ 20, за өхөр 3221, за адуу 4042, хойн 41355, за ямаг 37622 хоригдсан байна. За сумдуудаас харахад бол хамгийн их хоригдлттай нь бол бүрдсэм 19262, за хожирдсэм 6876, за харуунсэм 7350 мал нийт хоригдсан мэдээтэй байна. За мал мах бэлтгэлийн талаар, за аймгийн хэмжээнд нийт 4 мал төхөөрөх үйлдвэр болон 1 дулааны аргаар боловсруулах үйлдвэрүүд үйл ажиллагаа явуулж байгаагт нийт одоо 5019 тонны хүрийн мах, хоньны махыг одоо үйлдвэрийн аргаар бэлтгэн нийлүүлж, за нийт одоо 2097 тонн тоон махыг бол олон улсын жишг нийтсэн стандартын шаардлагыг нийцүүлж үйлдвэрийн аргаар бэлтгэн экспортод гаргасан байна. За OVA Ecomed орон нутгийн өмчит компани махны үйлдвэр нь 2023-24 онуудад за Тансан International тэрэг хэрэг компанитай гэрээ байгуулсан. За малчнаас нийт 49534 долгойн худалдаа авч 1019.3 мянган тонн хоньны махыг одоо халаал аргаар бол бэлтгэн за ирээн онд нь бол экспортлсон. За мөн одоо DJ Ergo гэх компани за ирээн онд гэрээ байгуулж нийт одоо 20600 долгойн хонь буюу 412.1 мянган тонн хоньны махыг бол энэ аргаар бэлтгэж одоо ирээн онд экспортлсон мэдээтэй байна. За анхны үед бол Өвөнгэй аймагт өвөлжил хавуурчлалт бол зам даваа зас ихтэй зам даваа хаагдсан нөхцөл байдал нэлээд байсан. Өөрөөр хэлбэл Баруун Буялаан сум, Хожирт сум, Зүүн Буялаан улаан, Өлцөд, Бүрд, Өсөн зүйл, Баян Өндөр, Хар Өрөө, Батөлцөй гэх эдгээр сумдуудад одоо нэлээд зас ихтэй байсан. Зам даваа гарах тал дээр бол онцгой эдлийн гадраас зөвшөөрлийн 256 дугаар ангиас хамтарсан засгийн газар улсын онцгой гэсэн шийдвэрээр бол зам даваа гарах ажил хамтран ажилласан байгаа. Нийт одоо 1328 өрхийн 5042 иргэдэд одоо 5980 км зам даваа гаргаж ажилласан байна. За Монгол Улсын засгийн газрын 449-479 тогтоолоо дагуу тус аймгийн нийт 19 сумд 614.3 тонн хэвэг, 3850 шуудаа ашигт олооц, 1250 шуудаа цеолит эрдэс тэжээлийг бол 19 сумд 50% өнгөлтэй өнөөрөөр олгосон. За Монгол Улсын засгийн газрын 63 дугаар тогтоолын дагуу за үйлчлэлтийн хүндэрсэн хар өрөн, Хужирт, Боогод, Батөлцөй, Төгөрөг, Зүүн Буялаан, Баруун Буялаа, Бучин Ус, Өлцөд, Өсөн зүйлдгийн бүрд зэрэг сумдын нийт одоо 9168 малчин өрхөд одоо 450 тонн хэвийг бол үнд төлбөргүй болгосон. За мөн аймгийн засаг даргын А31-р тахримжаар үйлчлэлт хүндэрсэн 17 сумд аймгийн аюулгүй нөөцөөс 14250 боод буюу 356 тонн өвс ногоон дичиг бол 8000 төгрөгөөр хөнгөлтэй өнөр бол олгосон. За мөн Монгол Улсын засгийн газарт үйлчлэлт хавууржид хүндэрсэн одоо Баруун Буялаа, Батулцгий гих одоо 13 сумын 12000 малчин өрхөд одоо 120 тонн гурил, 60 тонн цагаан бодаг бол одоо үнд төлбөргүй одоо холгосон. За мөн хүнстэй аж ахуйн яамнаас үйлчлэлт хавууржид хүндэрсэн дээрх одоо сумдуудад одоо нийт 17 сумын 15581 малчин өрхөд өрх тус бол 2 шуудаа буюу 900 тонн дижээлийг бодаг бол тараасан. За мөн аймгийн төсвөөс нийт одоо 250 сая төгрөгөөр одоо 800 гаруй тонн өрсний үнийн өнгөлтийн нэмжлэг болоод үзүүлж ажилласан. За мэдээж нэг үйлчлэл тавчлалын даваа туулахад бас төрийн болон төрийн бус байгууллах олон улсын байгууллагаас хандив тусламж нөлөө өгсөн. За Өрөнгө аймгийн онцгой комиссаас бол засгийн газар болон улсын онцгой комисс мөн аймгийн онцгой комиссаас бол одоо шуурхай арга хэмжээ авсны тулд мөн одоо энэ хөдөө аж ахуйн газар, мал эмнэлгийн газар, байгаль орчны аж үйлчлийн газар, төрийн банк, тээвэржийн холбоо гих мэт одоо энэ төрийн байгууллагуудаас 24.3 сая төгрөгийн материалын тусламж үзүүлсэн. За мөн олон улсын байгууллагаас хөөхт Японы хөөхтөө ивэ гэсэн Монголын улаан загалгаа нийгэмлэг нэгдсэн үндэсний байгууллагын хөөхтийн сан дэзэрэт хүмүүнлэгийн байгууллагуудаас нийт 335.1 сая төгрөг, GNB-ийн компани, MSB-ийн компани, Өлцөд Хөсөгийн компани, за Монголын бурхан шашинны төв гандан тэгшний хэд Ноос Өрөөдөгийн компани зэрэг хувийн хэвчлүүдээс 72 зүгийн тусламжийг маш тодорхой одоо
үзүүлсэн. Ерөнхийдөө ингээд 23-24 онд одоо Монголын засгийн газар, улсын онцгой комисс, аймгийн онцгой комисс, сайн дэв бослог аж ахуйн нэгд байгуулын тусламжаас одоо нийтдээ бол 3 орчим тэрбум төгрөгийг одоо туслан дийлэг үзүүлснээр бол Өрөнгөө аймгийн одоо 23-24 оны өвлөлтийг бол охирол багтай таван тулсан гэж дүгнэлт хийсэн. Одоо Өрөнгөө аймгийн дээр 83 малын хоригдлттай. Үнэхээр одоо энэ өвлөлтийг хүндэрхэлсэн мөн эрсдлийн үнэлгээгээр бол өрсөлдөөн байдлаар 500-аас дээш сая төгрөгтэй одоо малын хоригдлттай ийм мэдээтэй байсан. Тэгэхээр ямар ч сан одоо бол засгийн газар улсын онцгой аймгийн онцгой гэсэн шийдвэр бол зөв шийдвэр байсан гэж дүгнэж үзэж байгаа юм аа. За сайшид бас аймгийн онцгой комиссаар дараах бас сандыг бол хөргөх гэсэн юм аа. За миний дараагийн нүгээр бол 24 оны 25 оны үйлчлийн нөхцөл байдлын талаар хөдөө ичгүү гадраас за мөн одоо малын үйлдвэрийн одоо мэдээллийг хүч би энэ саналаа одоо танилцуулчаа. За нэгт нь харуул сумдах онцгой үйлчлийн байцсан байрлах 23-аас 24 онд 2.844-оор одоо тендер зарлагдаад одоо барилга маань баригдаад одоо 70% санхүүж 70% өсөлттэй байжээ. Одоо нэмэлт санхүүж болох 1.644-ийн одоо хүлээлттэй ингээ барилгын үйл ажиллагаа ингээ зогссон байдалтай байж байна. Энийг одоо нэмэлт санхүүжилтийг бас ярьж байна. Хоёрт нь онцгой үеийн газрын шинэ барилгын ажлыг одоо 25 оны улсын төсөв тусгуулгад талаар ерөөдөө ажлын зураг, пүгт, тээзүү, техникийн нөхцлүүд нь бол гарцсан. Манай онцгой үеийн газрын барилга маань үндсэндээ 73 онд баригдсан. Одоо аймгийн хэмжээнд бол улсын хэмжээнд бол Баянгоор, Өрөнгөө, Дорногов гэсэн аймагт одоо хуучин барилгуудтай ингээд байж байгаа юм аа. За гуравт нь одоо 30 улсын тэг аюулгүй улсын нөөцийн аюулгүй нөөцийн зэрэг байдаг орон нутгийн. За энэ нь болохоор бол говийн бүсэд ялангуяа ашигтай өмнө говь, дунд говь, Баянгоор, Өрөнгөө гэсэн энэ говийн сумдуудад одоо нөхцөл байдал хөндөрсөн үед бол одоо энэ тижээлийг одоо улсын төсөв хөрөнгөөр одоо засвар үйлчлэг хийчих юм бол 500-аас одоо 1000 тонн хүртэл одоо тижээлийг одоо хадгалах юм том агуулга байдаг. Энийг одоо улсын нээсэн цэгт болвол одоо бол говийн бүсийн аймаг сумдуудад одоо бол эрсдлийг даван туулгалууд маш дөхөнтэй ийм одоо объект байдаг. А дөрөвт нь бол Нарийнтэл уян сумд одоо эрен хах авар хуулийг шинээр байгуулах шаардлага ялчгүй байж байгаа. Нарийнтэл сум бол замдгүй хөдөлгөө ихтэй, дуудлах гардаг. Уян сум бол хүн ам ихтэй, ой ойрын төмөр бас дуудлагтай байж идэг. За энэ онд бол одоо Нонгарад бас хөтөлцийн сумд одоо эрен хах авар хуулийг байгуулах шийдвэр болсон. За энийг бол бас шадаа сайдтаа бас талархъя. За тавт нь бол санд 30 ус сумын засаг даргын хамгийн газар болон онцгой үеийн газар болон хужирт сумын эрен хах авар хуулиудаа туулах чадвар сайтай автомашин одоо яачихгүй шийдвэрлэх шаардлагатай байна. Одоо онцгой үеийн газарт бол нэг аюул үүсгэлийн дуудлагаар бол 100 гаруй 200 гаруй дуудлагад нэгэн зэрэг гэдэг. Тэгээ нэгэн зэрэг одоо үйлчлэхэд бас нэлийн хөндөлтөй төвөгтэй. Ялангуяа хужирт сум бол одоо маш их дуудлагатай, гол муус ихтэй одоо бороо цас ороход бол байнгын дуудлага ажилд одоо хуучин борган машинтай ингээд үүрэг гүйцэтгэл ажиллаж байгаа юм аа. За хүчтэй салхи үерийн аюул өртсөн одоо богд бүрд хор орой нарийн тал баруун буйлаа ингээд энтэр 6 сумд одоо 7 сараас энэ зууны одоо аадуураа хүчтэй одоо салхины улмаас бол одоо нийт одоо 20 гаруй гэр норснаас бол одоо 6 өрх одоо эргэж ашиглах боломжгүй болсон юм өрхүүд байдаг. Тэгэхээр одоо гэрийн асуудлыг бас шийдвэрлүүлэх юм саналтай байна. За мөн одоо аймгийн онцгой комисс хүчин шал сайдаа усруулах носоос за мөн одоо хүчин шал сайдлаа тоогоор генератор одоо бас ялчихгүй тулгундад байж байгаа. Өнгөрсөн он ч гэсэн одоо Эрдэнэ тулгын ятгалгын шугам сүлжээ тасаргад бол одоо бүтэн одоо 7-аас 10 хоног одоо ингээд тоггүй ингээд асуудал үүсчихсэн. За мөн одоо өнгөрсөн он энэ он ч гэсэн одоо үерийн асуудал өрнгөө аймаг маш их одоо тулгундаж байгаа. Зам даваа өдрийг за одоо байруудын одоо зөрийн хурд ус дүүрэх гэдэг одоо 2 жилийн бид нар ингээд ажилласан ялцхгүй юм их асуудал тулгундаад байгаа гэдгийг тань танилцуулж байна. За анхаарал хандуулсан баярлалаа. За дараагийн мэдээлэл 2024-25 оны үйлчлийн бэлтгэлийн хөдөөж хөн бэлтгэлийн явц үйлчлэгч хаалтын дараах хэдэн бэлтгэл. Зөвхөн шатар сайд Хүсэн онцгой хэмжээний үйлчлийн алб нэг онцгой хэмжээ дээр өнөөдөр амлаг альтгая. Зөвөрөн аймгийн төлөөчхөн салбарын 2024 оны үлгийн бэлтгэл зохион байгуулалтын талаар чон бэлтгэл зохион байгуулалт мэдээлэл өгье. Зөвөрөн аймаг оны ихэнд 17,000 орчим 835 өрх за нэг 4 сая 734 мөнгө тоологдсон. За энэ жил нэг 1.7 сая төгрөг хүлээж авсан. Одоо бол 6.4 сая орчим мал намарчжээ. За урьдсан байдлаар бид 5.2 сая мал өвлжнө гэсэн байдлаар тооцоол хийж
823.9 малыг зах зээл борлуулж нийт одоо 335.2 малыг хүнсэнд хэрэгцээлж 1.1 сая малыг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулахар ингээд тооцоож төлөвлөлийн мэтгэлцээ байгуулалт хийгдэж байна. За Өвөрөн аймгийн үндэслэлийн зуршлахын нөхцөл байдлын үндсэн сая 10% нийт төвтгийн 90% нь бол хайцсан гоод уурчлах сайттай 10% нь бол дунд зэргийн байдалтай одоо намарчиж за намарч гэсэн одоо зарим газар бороо говьруу авас хөтгөрч таан тавгалж хайцсангүй одоо таартай ийм намар болж байна. За бичээрийн дата хугацаанд хувьд энэ жил бол урдын хэдэн жилийн одоо гараагүй гарц сайттай ялангуяа говийн нөхцөлд нийт аймгийн нийт бичээрийн 10.3% бичээрийн нөөцтэй 29.3% бичээрийн хөрөлцөөтэйгээд нийт 40% нь бол олцоотой өвлчөх ийм одоо боломжтой байгаа. За удирдлагын төхөн байгууллагын засгийн газрын үйлчлэлтийн бэлтгэлийг ангуулах 24 тогтоолын дагуу мөн үндэсний чөнгөлдөө сайдын 2024-25 оны мал аж ахуйн үйлчлэлтийн хавргалтын бэлтгэл 0.2-р албан даалгавар аймгийн засгийн газрын цахимжаар ажлын хэсэг төхөн байгууллагын төлөвлөгөө аймгийн засгийн газрын ад дөрөв 6630 цахимжаар гаргаж сумдуудад чиглэлж сум болгонд одоо ажлын хэсэг ажил төлгөө гаргаж ажиллаж байна. За сумын дараах төвчлэлийн мэдээлэл зөвхөн байгуулалтын асуудлаар 2 удаа зөвхөн байгуулалтын бурал хийж давн одоо сумдууд ажлын хэсгээ гэж хэчмжүүлж ажиллаж байгаа. За энэ жил бол нэг 5287.1 мал өвлчин за 24672 тэмээ. За 434,000 адуу, 388,000 өхөр, 2,873,000 хойно, 2,172,000 одоо ямаа үлчгөө авах гэсэн юм тооцоолсон байна. За хүсийн хэрэгцээлэх малыг сумаар яривчлан гаргаж энэ борлуулах зохион байгуулалтын асуудал хийгдэж байгаа 435,000 мал. За зах зээл нэг 829,300,000 малыг хэлтүүлэхээр хийж байна. За бид нар бас энэ өвлөн бэлтгэлийн нэг хэсэг бол мал бах борлуулах зохион байгуулалтын асуудал байдаг. Аймгийн хувьд бол бас мах төхөөрөх болон босруулах үйлдвэрүүд цэхүүд 10 байна. Тэдгээр дотроос бас гадаад гэрээ Иран бас одоо улсуудаа гэрээ хийж байгаа орон нутгийн одоо өмнө үйлдвэрүүдийг өнгөрсөн жилийн одоо бэлтгэл зөвхөн байгуулалтын хувьд гэрээ хэлтсийг өсвөнжүүлж газрын зүгээс хямдчлах зэрэгслийн бургал харгамж авч 4 үйлдвэрүүд одоо дистанцчилж одоо эрг үйлдвэрийг өгөөд ажиллагаанд оруулах боломжтой болсон байгаа. За магад мөлхтийн хувьд бол одоо горын аймгийн хэмжээнд харгуч хадсангүй сайн дундаас тийш. За энэ 4 үйлдвэрийн ажиллагаа явуулж дэжиг өвөөх хэмжээ ахны үйлдвэр ихтгэл хүмс. За 20.6 мянган одоо малыг үйлдвэрийн аргаар олсруулж эхлээд байна. Цаашдаа ч гэсэн бид нар хувийн хөшлөлтөд амтарч мал бах орлуулах ажлыг одоо зохион байгуулж орлогын нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. За үйлчлэл жил хадлан дэж нөлөөлтийн хувьд бол аймгийн хэмжээнд болцлын төвшөнд 25,000 за 8,349,000 гарт хийжэл 16,968 тонн төсөв бэлтгэх байдлаар өнөөдрийн байдлаар бол 30.5% бэлтгээд байна. За сумын аялын өнөөс аймгийн аялын өнөөсийн сэнгэ зэрэг тогтоолсон үйлчлэл жилийн хангамжийн хувьд бол 12% нөхцөл байдалтай. За аймгийн хувьд бол орон нутгийн өмчит үйлчлэл жилийн үйлдвэр байгуулсан. За энэ нь бол аймгийн нөөцийг бүрдүүлэхээс гадна сумдууд аялын нөөцөлд бүрэн боломжтой байгаа. Энэ жил бол орон нутгаас одоо энэ үеэр бүрэн бүрдүүлэх боломжтой байгаа. За аймгийн аялалгүй төжийн ачлын төвчлөлт бэлтгэхийг ингээд харах юм бол малчтын болон сумын аялалгүй нөөцнийг 13%тэй. За малчтын бол өвс 13%. За тэжээл 11%тэй, өвснө 47.1%тэй. Гар тэжээл 39.6%. Ийм одоо явцтай байна. За энэ хасагтаа бид хэрчимжүүлж энийг бол бүрэн болох боломжтой гэж үзэж байгаа. За бичээрийн менежментийг сайжруулах олон талын арга хэмжээтэй дундаа улсын төсвөөс 9 суманд 20,000 гаад хотын мөчтөд тэмцэх ажлуудыг орон нутгийн төсвөөр хийгдсэн. За хаврын ажлууд хийгдсэн. Техникийн үр дүн 83% байна. За намрын технологи хугацааны дагуу 6 суман дээр энгийн механик аргаар 40,000 гаад одоо механик аргаар геологийн хотын төсвөөр тэмцэх арга хэмжээ зөвхөн байгуулах шийдвэр гараад бэлтгэл ажилтаа ороод одоо энэ арга хэмжээ зөвхөн байгуулах ажиллаж байна. За удаан усчлалтын хувьд бол малын улсын төсөв бол малын тоолгоо албан дотроо нийт 13 сум 754.3 сэдвэр хөрөнгө 44 хавд гүрэнүүдийг шинээр гаргасан. За энэ бол малчтын болоод одоо орон нутгийн төсөв малын тоолгоо албан дотроос хэрэгжих бас боломж нэгдэж байна. Бичээр усан хангамжийг тодорхой хэмжээ нэмэгдүүлж байна. За орон нутгийн хөдөлгөөний сангаар мөн одоо 9 сум 108 сэдвэр хөрөнгө 38 сэдвэр ус гаргасан байгаа. За энэ жил бол Өвөрхангай аймаг аймагт дотроо
үйлчлэнэ. Гадагшаа доктор явахгүй дотроо үйлчүүлнэ. За гадны аймагт нь 85 өрхийн 6 аймагт байгаа. Энэ бол өнгөрсөн одоо өндөртэй байсан жилүүдэд бол яваа туцаж ирээгүй цөөн тооны өрх байна. За энэ Арангаа болон Төв аймаг, Доромт, Сэлэнгэ аймагт энтэй аймагтын дүрхүүд байгаа. Тэр бол тэндээ өсөж үйлчлэх хэмжээтэй байна. За дотроо бол ханган ганц нэг сумд одоо урагшаага одоо говийн сум руу орох дотор ийм чиглэлтэй байгаа. За хотрын аймаг дундын бүс нутгийн Чилэнгийн бүс нутгад нэг үнэхээр хүндрэхээр бол бид нар тухайн үед оруулах байдлаар хотрын бүс нутгийн хуралд оруулсан гэж тухай ковд утсан байгаа. За хөгтөлийн хотрын бүс нутгад бол хуучин өвчлөлийн өрхүүд бол өвлчих ийм байдлаар хотрын мөдлийн өвчлөлт төсөө байгуулахаар шийдвэрсэн байгаа. За урх цараалтын хувьд аймгийн хэмжээнд үстэй чон сайдтай гэрсэн гэрээгээр 12432 гатар хэлтийгээс бидэрт энэ зорилтоос 6000 гангаагаар талбайг нэмэгдүүлсэн. За тарайлынгийн бүс нутагт 6-7 сард бас жаахан бороо хорсоноос гол гатгалтын үед бол бас сүргөө нөлөөж нутагтээ төв иймсэн хөндрлүүд гарсан. За бид нар одоогийн байдлаар нэг 18620 гатар хэлт хийснээс Ордоноос Улаан Буудай, Налын Тэжээлийн 1421 гаагаар, Тусын Ямаргуулийн 2500-аар нэмэгдүүлж үлсэн байгаа. За одоо бол урх цараалтын байл нэг 38.5% байна. За аймгийн малын тэжээл 6229 5600 га тарайлсан. Энэ бол нийт одоо 15300 тонн өвс тэжээл авахар энэ бол урдунаас малын тэжээлийн тарайлтыг нэмэгдүүлэх шийдвэрс. Энийн балансаар бол нийт балчин өрхөө 15530 өрхөд нэг 700 орчим өвс авах хэмжээний имийг орон нутгаас тарайлтаараа өгдөөсэй. За Чинээлэг малчин Чинээлэг одоо хошин хөдөлгөөний хүрээнд энэ жил аймгийн хэмжээ 307 оршоо байгуулж 18 сумын 143 оршоо 511 малчин өрх 26.2 тэрбум төгрөгийн зээлийг одоо авсан. Зээлийн батлан даалтаас 12.6 тэрбум төгрөгийн батлан даалт гаргасан. Энэ бол хөгжлийн бэлгэц зохион байгуулах тийшээ болтго олон талын одоо дэмжлэг томоохон шийдвэр гарсан. За шийдвэрлүүлэх одоо хоёр хас судал байгаа. За өнгөрсөн жилийн үеийг аврыг үеийг өнтөр тохоход бас улсын онцгой гэмс аймаг орнот хамтар жохорил харьцангуй багтаа таван туулж олон талын арга хэмжээг авч явуулсан бас засгийн газар улсын онцгой гэмсээс талархал илэрхийлье. За энэ хөндлөлттэй холбоотой хавар гарсан нэг асуудал бол өдөө чин корпорациас аймагуд нийлүүлсэн нийт 7 тэрбум төгрөгийн хөрөнгийг өдөө чин дэмжлэгээс бодооны нийлүүлэлт хийсэн. Манай аймагт 900 төжилийн 9630 сая төгрөгийн асуудлыг тухайн засгийн газрын тогтоол гараад өдөө чин яамаар зөксөлт хийх юмар шийдвэрсэн шийдвэр гарсан. Засгийн газрын 2024 оны 28 үеийн 74 дахь тогтоолоор одоо энэ нэг үнийн асуудлыг одоо аймгийн хамгийн газар хариуцгачаар сүүхрийн асуудал явж байгаа учраас энэ тухай үедээ бол аваад орон нутгийн засгийн газрын шийднэ гэсэн байдлаар асуудал тухай үедээ чиглэлгүй бид зохион байгуулалтын энэ бол томоохон дэмжлэг болсон. Энийг одоо шийдвэрлэх яалтгүй шаардлага байна. За удамшлах хадсангүй сайн байгаа ч гэсэн бид төр өвлийн сар 4 бас цагаан нөхцөл байдал зөвлөдөө хийдгүүл арх хөтрөх зам ус хөтрөх ийм нөхцөл байдал байгаа учраас хавар шиг хүндрэх хөндлөлттэй байгаа. Байгаа тийм учраас энэ улсын нөхцөл зэрэг салбартаагаа тижилийн цэгтэй өвс тижилийн одоо хангамжийг үсэн зайлшгүй нэмэгдүүлэх юм хэрэгтэй шаардлага байна гэдэг ийм хүсэлтийг тавьж байна. Баярлалаа. Цагаан зүйл баярлалаа. За дараагийн мэдээлэл хамгийн мал эмнэлгийн малын хөгжлийн талаар төсөл хэлэлцээр мэдээлэл өгнө. Та таны хүрч. Улсын онцгой эмчийн ажлын хэсэг аймгийн онцгой эмчийн гишүүдийнх энэ өдрийн амгланг альтгая. За миний хувьд бол энэ Монгол Улсын засгийн газрын 2024 оны 28-р тогтоол 2024-25 онд бол үйлс төрлийн бэлтгэл ажлыг хангуулах арга хэмжээний тухай гэсэн тогтоол заасан 5 заалт байгаа. А энэний дагуу бол хүнс төрөх яамны сайдын 02-р албан даалгавар болсон. Тэгээд энэний дагуу бол би мэдээлэл мэдгэсэн. За нэгдүгээрт нь бол онгоцор бол бид нэр аймгийн хэмжээнд бол нийтдээ 13 төрлийн
халдварт нь гоцоолбор зөвчнөөс сэргийлэх вакцины дунд тохирсон тоогоор 19 суманд бол нэг 65,338 өрхийн нэг 5,502,700 оны бол халдварт нь зөвчнөөс сэргийлэх арга хэмжээнд хамруулсан байсан. Үүнээс гоцоолборт зөвчнөөс бол нэгдүгээр нь хонь нийт цэцэг шүлхий боломлын мэлцэн өвчнөөс 41,200 өрхийн бол нэг 3,113,700 оны хамруулсан байгаа маа. Тэгээд улсын зэрэгэл үзлэх хамрагдсан одын та толгой судалгаа нь бол энэ газрын зурвал дээр консультер гаргасан байгаа. За, дээр нь бол ерөөсөө бид нар бол яг малын өвөлжлөлтөд бол хамгийн их онцгой нөлөөлдөг зүйл нь бол шимжтэх өвчин байдаг. Тэгээд шимжтэх өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээ бол энэ жил бол малмгийн ерхий газраас бол онцгой анхаарч бол эрүүл мал гэсэн юм юу хөтөлбөр гаргаад бол малмгийн ерхий газрын даргын өдөрөнд тушаалын дагуу бол арга хэмжээг авч гэж үсэ. За, үндсэндээ шимжтэх өвчнөөс бол 3 төрлийн шимжтэх өвчнөөс юу өвчин сэргийлэх 3 төрлийн арга хэмжээ байдаг. Энэ 3 төрлийн авчид нийт дүнгээр нь бол нэг 4.3 сая толгой бол хамрагдсаас бол одоогийн байдлаар 3.6 сая толгой амлыг хамруулад үндсэндээ гүйцэтгэл маань бол 85% гүйцэтгэлтэй байна. Дараагийн энэ зүйл бол үндсэндээ нөгөө шимжтэх өвчнөөс өвчин сэргийлэх арга хэмжээний 3 төрлийн арга хэмжээ нь энд байж байна. Угаалга маань бол үндсэндээ гүйцэтгэл 81%, туулгалт маань бол 83.2%, боловсруулалт нь 84.7% ажиллаж байна. Энэ жил гол арга хэмжээ нь мал угаалгын арга хэмжээнд бол бүр аян болгох зохион байгуулсан гоо. Тэгээд сумдаар хийсэн гүйцэтгэлийн арга хэмжээнууд нь бол энэ сумдаар ангарцсан байж байна. Аймгийн хэмжээнд л үндсэндээ төсөл болон оронтгийн төсвийн арга хэмжээгээр бол сумдаар байнуудыг гаргасан байж байна. Нийтдээ бол суурин байнууд руу 91 байныг бол ашиглацгаа. Эндээс хамгийн олон байт нь богцсон болон 14 байна. Ингээд нийтдээ нэг сумдынхаа хэмжээгээр бол 91 байна ашиглаж байгаа. За, шимжтэн төсвийн сүлжлэн сэргийлэх арга хэмжээнд л үндсэндээ нийт бол 98 оролцсон 4684 өрх юм бол сая 135,000 малыг бол хамруулсан байгаа. Үүний нэг 48% бол суурин байна. 52% бол тусгай зорилтын машин фонд ашиглан хийсэн байгаа. За, дээр нь бол засгийн газрын 243 дугаар тогтоол бий энэ малын шийдвэрлэлгөөнд хяналт авах тухай. За, энэ тогтоолын дагуу бол сумдын байс гэсэн малмгийн байс гэсэн бол хяналт авч ирсэн. Тэгвэл малмгийнхээ нэгдсэн системийг ашиглаад нэгдсэн шилдэг системээр баталгаажуулт хийж явуулж байгааг бол өдөртмийн байдлаар хяналт авч ажиллаж байгаа. Дээр нь хөдөө орон нутгаас бол бид нүүдлийн журмаар шийдвэрлэлгөөнд хийж байгаа малч өрхөө дээр мачиж бол тарах материалууд хэрэгдэж ашиглаж ингэж үйл ажиллагаа явуулж байна. За, гоцолбот өвчний нөхцөл байдал бол үндсэндээ бид нар 24 оны 8 сард бол мялзан өвчний дуудлага бол сумдаас ирсний дагуу бол бид нэр танталтын арга хэмжээ ерхий газартай хамтраад танталтын арга хэмжээнд авсан. Энэ аймгийн хэмжээнд үндсэндээ Нарийнтэй, Хайрхан талан, Баруун Бэлэн, Сант гэсэн дөрвөн сумд бол дөрвөн гуламтанд бол 36,000 өрхийн 380 хонь 512,000 нийтдээ нэг 892 толгой мал мялзан өвчнөөр өвчлөсөн байсан. Аймгийн дөрвөн сумд гарсан учраас аймгийн засаг даргын захимжийг бол 8 сарын 22-нд гаргаж 20 цаг дэгдмийг хэрэгжүүлж ажилласан. Одоогийн байдлаар тухайн голнд бол малын шин тэмдгүүдэл арилжсан. Нарийнтэл, Хайрхан талан, Баруун Бэлэн сумд бол 20 цаг дэглэм бол бүрэн зурцлагдсан байгаа. Сант сум бол хязгаарлалтын дэглэмд шилжсэн байгаа. Яг энэ юу бог малын мялзан өвчнийг бол голомтын нь бол цомтгох, халдварыг давсан тусах зорилгоор малмгийн ерхий газар бол 18,187,700 малыг хамруулахаар урьдчилан сэргийлэх тарилганд хамруулахаар 8 сарын 30-наас эхлээд тарилга явагдсан. Дээр нь бол үндсэндээ бас халдварын хүрээ бол 4 сумд байгаа учраас ахаа цааш халдвар тарах магадлалтай байна гэж үзээд 9 сарын 5-нд бол нэмж бас 1,800,000 том вакцины нэмж хуваарлаж үндсэндээ нийт бүх бог малын 3,616,000 толгой мал нь бол бүгдийг нь хамруулах ийм төлөвлөгөөтэйгээр бүх хувийн ажлын нэгжүүд ажиллаж байна. Одоогийн байдлаар бол 1,605,000 толгой мал хамруулсан үндсэндээ гүйцэтгэл нь 46% гүйцэтгэлтэй байгаа юм. За, өвчний нөхцөл байдал үндсэндээ баруун талдаан бол 3 сум байгаа. Энэ 3 сум бол яг Баян онгортой хилдэг энэ за хязгаар нутагт зүүн талдаа бол Сант сум ганцхан голомт өссөн байгаа. Энэ дунд говьтой хилдэг зүгээр. Тэгээд эрсдлийн үнэлгээг нь хийгээд бол энэ голомтууд бол ийшээ
төврөн ажиглалт магадлалтай байна гэдэг утгаар бол бид нэр вакциныхаа хүсэлтийг оруулаад бүх Монголын хамруулахаар ингээд халдварын гинжээлийг дасгахын тулд энэ хоёр голтон бол тойрволж вакцины зурдаа хийгээд дууссан. Одоо бус малан бол хамруулахаар хамруулаад ингээд явж байна. За гол салбар өвчний вакцины хүрээнд бол үндсэндээ энэ жил бол сүлхээ өвчний өвчин сэргийлэх арга хэмжээнд 305 мянган долоо өхөр хамруулах байсан. 302 мянган долоо нь өхөр хамруулж 98% гүйцэтгэлтэй. Хоньны цэцэг өвчний өвчин сэргийлэх арга хэмжээнд сая 350 мянган долоо нь хамруулахаас сая 343 мянган долоо нь хамруулж 99.5% гүйцэтгэлтэй. Мөн дараагийн цэцгийн халдвараас хамгаалах сая 695 мянган долоо нь хамруулахаас сая 515 мянган долоо нь хамруулж 89% гүйцэтгэлтэй. Боомлын мэлзэн өвчний өвчин сэргийлэх намаас вакцины зөвлөлтөд бол сая 3616 мянган долоо нь хамруулахаас одоогийн байдлаар сая 605 мянган долоо нь хамруулж 44% гүйцэлтэй ажиллаж байна. За дээр нь бид нар бол 20-р сарын хяналтын цагаар юм бол сар болгон мэдээллийг нэгтгэж байна. 24 оны 9 сарын байдлаар үндсэн тий. Адуу 527, хонь 71, өхөр 229, тэмээ 18, нийт 665 амьд мал, ямааны арьс 500, өхрийн мах 20 тонн, ямааны мах 25 тонн, хоньны мах 20 тонн, тэмээний мах 4.6 тонн, ямааны нь 32.6 тонн гэх мэтчлэн ийм төрхөө хэдүүд бол шалгагдаад нийгмийн нэгдсэн систем төвчлөлтөд явсан байна. Нийт 205 тээврийн хэрэгсэлд болон 8640 метр квадрат талбайг ариутгуул халдварулж хийсэн ийм мэдээтэй байна. За анхаарал хандуулсан баярлалаа. За баярлалаа. Залг хэрэглээс очтой юм тэрхүү хүмүүс. Залг хэрэглээс оч. Ингээ та бүхэн өмнө уусын шатар сайд амын сайхан нарыг та энгийн онцгой өмсөй гэж өөрөөр шиглэхэд орж байна. За Өвөр хангай аймгийнхаа онцгой өмсөй гэсвэл удирдлага. За мөн одоо харьяа байгууллагуудын удирдлагуу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан амарцсааж байна уу? За ажил төрлүүд нь бүгд тавлаг сайхан мэт. За тэгээ мэдээлэл сонслоо. Өнөөдөр одоо Өвөр хангай аймаг, Баян Хонгор аймагуд, за мөн аймаг одоо мөн Архангай аймагтүүд ингээд ажиллаж байна. Сая Баян Хонгор аймагт ажиллаад Өвөр хангай аймагт ирж байна. За та бүхний одоо мэдээллийг сонслоо. Өнөөдөр бид Өвөр хангай аймагт 3-4 чиглэлээр ажиллаж байна. Нэгдүгээр үрчлээсэн хөгжлийн одоо бодлого төлөвлөлтийн асуудал. Хоёрдугаарт нь одоо шинэ хоршоо, чинээлэг малчин хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх. За гуравдугаарт одоо аймгийн хэмжээнд үйлчлэл, тавруулалтын бэлтгэл ажлыг хангах. Тэр дундаа зөвхөн одоо мал ажиллагааны салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажлаас гадна төвийн одоо бүх салбаруудын үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хэрхэн хангаж байгаа, гүйцэтгэл хэр байгаатай одоо танилцуулж холбогдох одоо мэдээллийг өгөх, бас зөвлөм зөвлөгөөг хүргэх, дээрээс нь шаардлагатай үүрэг даалгавруудыг өгөх ийм зорилгоор ажиллаж байгаа. Та бүхэн мэдчихэж байгаа. Сая одоо Монгол Улсын засгийн газар төсвийн дотоглоо үсгийн хурлаар хилцүүлж баталгуулсан. За мөн одоо засгийн газрын 24-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрөө баталгуулсан. Энэ үйл ажиллагааны хөтөлбөрт бол үрчлсэн хөгжлийн бодлого тэргүүлэх одоо зорилт болж байгаа. 25 оны төсөв улсын төсвийн одоо хөрөнгө оруулалтын хөтөлбөрүүдийг дандаа бүрчилсэн хөгжил рүү чиглүүлсэн томоохон одоо дэд үүц төсөл хөтөлбөрүүдийн шин чанартай, бүссийн шин чанартай төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх дэд үүцүүд хөрөнгө оруулалт оруулах. За мөн одоо бүс нутгийн онцлог тохирсон эдийн засгийн тогтолцоог бий болгох, аймаг орон нутгийн дотоод нөөц болцоо тулгуурлаж эдийн засгийн өсөлтийг хангах, хот хөдөөгийн тэнцвэртэй байдлыг бүрдүүлэх, хөгжлийн ялгааг арилгах, орон нутгийн бүсийн хэмжээнд ялгаатай хөгжлийн одоо орчин нөхцөлийг бүрдүүлэх, хүн ам зүйн бүтц тохирсон, орон нутгийн нөөц цохирсон, хүний нөөцийн бодлого одоо боломж тохирсон. Ингээд одоо төрөл бүрийн үйлдвэрлэл үйлчилгээ, за аж үйлдвэр, дэд бүтц, эрчим хүч
сэргээгдэх эрчим хүч, за тэгээ болсуулах үйлдвэр гээд. Манай одоо Өвөр хангай аймаг бол өөрөө аж үйлдвэрийн болон одоо мал аж ахуйн болон хот байгуулалтын дэд бүсд орж байгаа. Өөрөөр хэлбэл хангаан бүс, мал аж ахуй, хот байгуулалтын дэд бүс. Яагаад хот байгуулалтын гэж юм хэр энэ одоо орхны үндэд байгуулагдах шинэ хар хорын хот. Шинээр зөндөрлөж хот байгуулалтын одоо дэд бүс болон дээрэс нь мал аж ахуйн одоо тэр дундаа уламжлалт мал аж ахуйн юм бүс болж одоо өгчхөөр төлөвлөгдөж байгаа та хүн мэдчихэ тээ. За үсчилсэн одоо үгчлэл шинэ олшоо чинээлэг малчин хөтөлбөр хооронд салшгүй холбоотой. Үсчилсэн үгчлэлийн үндэсний хорог шатар сайд ахалж байгаа. Шинэ хороо чинээлэг малчин хөтөлбөрийн үндэсний хорог бас шатар сайд ахалж байгаа. За ингээд одоо үйлчлэл тавар жил бүрчилсэн үгчлэл шинэ хоровшоо аймаг орон нутгийн одоо амжиргаа ирээдүйн одоо үгчлэлийн бодлого төлөвлөлтгээд бүгд харилцсан үйлдэл холбоотой эх 4 жилд эрчимтэй хөгжүүлэх шаардлага бий болсон учраас одоо энэ асуудлаар болон бусад бэлтгэл ажлын талаар та бүхэнтэйгээ уулзалтаж бас санал бодлоо солилцъя, санаа оноо гэж сонсъё гэж бодчих. За үйлчлэлтийн бэлтгэл ажил хэрцэнгүй одоо гайгүй хангагдсан байна гэж үзэж байна. За зарим шийдвэрлэх асуудлууд байгааг сонслоо. Тэгээ энэ үрэнд одоо бусад мэдээллүүд энд бас цаасаар нэлээд дэлгэрэнгүй байгаа учраас ерөнхийд нь ингэсгээ товчхон ярих нь зүйтэй байх. За тэгээ би та бүхнээс одоо аймгийн засаг дарга удирдлагууд та бүхнээс нь хэд хэдэн бас асуудлуудыг тодруулж асууя гэж байна. За нэгдүгээр нь бүрчилсэн үйлчлийн бодлого төлөвлөлт зохион байгуулалт. За тэгээд бүсийн хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд аймаг орон нутгийн хэмжээнд ямар ажлууд бэлтгэл ажлууд хийгдэж байна вэ гэдэг нэгдүгээр юм асуулт. За хоёрдугаар нь энэ одоо шинэ хуршаа чинээлэг хөтөлбөрийн хүрээнд Танай аймагт яг одоо хичнээн хуршуулагчд байна вэ? Хэдэн хуршуу санхүүжилт авсан бэ? Ямар ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна вэ? Ямар үр дүндээ хэрэгжиж байна вэ? Аймаг орон нутгийн удирдлагын зүгээс ямар зохион байгуулалтыг хийж ажиллаж байна вэ? Гэсэн ийм хоёр асуулт байна. За энэ дээр хариулъя. За шатар сайдын хоёр асуулт хариулъя. За бүсчилсэн үйлчлийн үзлөрөл бодлогын хувьд бол манай Өвөрөн аймгийн хувьд бүсийн одоо Арангай Өвөрөн, Өвөрөнгай Баянгурсан 3 аймагт одоо хамтарсан байдлаар эдийн засгийн нэг одоо бүсчил болж өгчөд. За манай аймгаас оролцох оролцооны хувьд бол юуны төрөнд та замд идэвхтэй асуудал бид төлхөө тавьж байгаа. Өөрөлдвөл манай аймгийн төв 12 отоос за Өвөрөн аймгийн санд за Дундгой аймгийн Эрдэн талаа За дунгай гээд төв чойр ингээ чиглэлийн 395 буюу 400 орчим км автсан барих ажил энэ 2024 онд бол улсын сүвдэр за говь сүмөр дундуу өөрөн гагс 3 эмгтээ тус бүр 17 тэрүүн дөрөв тавигдаад ингээ барилга ажиллуулах эхлэн явж байгаа. За манай ангийн бас одоо ангийн хотод дээр одоо замын ажил эхэлж байгаа байршлын хувьд бол за ангийн төв 12 отоос за зүүн тийч 15 км зай дээр байх ангийн голын гүрний та цог хэсэг дээр бол дээр 17 тэрүүн төгрөгөөр ижил бус төвчний уулсурын одоо бетоны барилгын уулсур хэсгүүд баригдаад за цааш нь бол нэг самттын чиглэл 8 км автсан баригдаар энэ жил хөрөнгө шийдэгдээд цаашлахсан компаниуд ажиллаа эхэлчихсэн одоо явж байгаа. За хоёр дахь одоо манай аймгийн одоо хөнгө төрч рүү одоо олбогдох гол зам бол аймгийн төвөөс манай аймгийн Баянгол за дундгой сайхан ба өмнөгүй мандлуу шиглэлийн 180 км автсан юм барих юм асуудал яригддаг. За өнгөрсөн 2023 оны та намар 10 дугаар сард Монгол Улсын Иргэд Оюутны за манай аймагт ажиллах үеэрээ за дээрх замын одоо техник эдийн засгийн үндэсний зур төсвийг босруулах гэдэг ийм шийдлийг гаргасан. За тэр шийдлийн дагуу бол энэ жил одоо шалгуулсан компани нь одоо дэд зүгийн босруулаад за саяхан одоо тэр шалгуулсан компани бол манай аймгийн аймагт ирж одоо бидэнтэй уулзаж За дээрх одоо замын яг мань нэрвчилсэн маршрутыг л бидэндээ тохироод ингээд бусд ажилтан бол орсон юм байдлаа явьж байгаа. За энэ чиглэлээр цаашд одоо дизайн босуусны дараах байдлаар бол хөрөнгө шийдэгдүүл бид өмнө говийн одоо аймгийн төв рүү бол замтаа болох хэвээр. За өмнө говийн төв рүү замтаа болчих юм бол одоо цаашаа өмнө говийн Гашуулхотын боомт замуудыг шинээр нэгтгэхэд одоо тооцогдож байгаа.
цагаан дэлг уулын бомб руу бас ингээд энэ замаар холбогдох боломжтой юм а гэж бид нэр үздэг. За 3 дахь одоо зам бол манай ангийн төвөөс одоо манай ангийн одоо 30 ус боогд төврэг гэсэн зундаар дайраад за Баянгор ангийн Баянлигийн одоо зүүнтлийн хэсэг за өмнөгийн 3 тесттэй Шивэрнгийн бомб чиглэлийн за мөн 500 орчим км автсан одоо техник дэсгийн үндслийг босруулах энэ асуудлыг бас шийдвэрлэхээр ингээд тооцсон. За энэ чиглэл дээр бол хувийн ишлийн нэг компани бас техник дэсгийн үндслийг дуулуурхан замын одоо зорилтоор шийдэх ийм одоо зорилтоор бол бас ангийн захиргаатай зөвшөлтсөл хийж ингээд ажиллаж байна. За энэний зэрэгцээ бол бас улсын төсөв дээр ерх 2025 оны улсын төсвийн төсөл дээр бол 1.2 тэрбум төгрөг дээрх одоо замын дэсгийг босруулахад бас шийдэгднэх гэсэн юм байдлаар бол тусгатаад явж байгаа. За эдгээр дурдсан одоо 3 чиглэлийн одоо өмнө хөрчрүү одоо ингээд тийм үү те өмнө одоо бомб тодруудаа чиглэлсэн авцсууд баригдсны дараа хойлоор ингээд тооцсон юм бол за манай ангийн төвийн одоо дэргэд тээвэр логистикийн одоо томоохон төв хөдөлрөл бий болох хэвээр. За дээр нь бол барилгын болон бусад өргөн хэрэглээний бараа өгдөгний төв бол манай ангийн төв дээр хийгдэнэ. За эндээс юм бид одоо бүсийн ангиуд болох Харанга болон Баянгор ангийн одоо барилгын болон бусад өргөн хэрэглээний барааг хангах юм одоо тийм төвлөрөл бий болох хэрэгтэй гэж ингэж тооцож байгаа. Энэ нь бол өөрөө манай ангийн одоо гэдэг бүсчилсэн хөгжлийн бодлогод оруулахдаа томоохон одоо бодлого байна гэж үзнэ. За дараагийн бидний одоо гол зүйл бол өөр айлч уучлал. За өнөөдөр бол манай ангийн хар хөрөн за Батөлцийн орхны хөндөд чиглэлийн айлч уучлалын гол маршрут нь бол өөрөө улсын одоо 3 гол бүс нутгийн одоо ангийн одоо томоохон одоо хөдөлгөөний жуулч үйл явдлын ядлаараа за жуулчд үзүүлэх үзмэрийн тоо олон чанараар нэгдүүд орж байгаа хэдэн суугаар чиглэлийг. За энэ чиглэлээр бол ер нь бүсийн айлч уучлалын бас томоохон төвлөр бий болж энэ чиглэлээр ашаа суулгын болон жуулчны баазуудын тоо нэмэгдүүлэх. За эндээс бол үүдийн иргэд бизнесүүдийн орлогыг нэмэгдүүлэх энэ одоо боломж нь болохоор бас одоо манай бүс нутгийн хувьд бол оруулах бас томоохон та чиглэл байх хэвээр. За 3 дахь нь бол тэр дурдсан та харуун хотыг одоо бүтээн байгуулалттай холбоотой асуудал байхаа. За мөн одоо бүс нутгийн хамралтай дараагийн нэг дөрөв дэх зүйл бол өөрөө засгийн газрын шин сэргэлтийн бодлогын хөрөнгө хэрэгж тооцогдсон байгаа. За хөхмөргөд төслүүдийн нэг бол манайгийн хойч суурь нутгийн сэхлэх орхон гэдэг төсөл байгаа. За энэ орхон гэдгэлийг бас ер нь бол манай амигт хэрэгжүүлэх юм бол энэ мань өөрөө бүс нутгийн хувьд бол томоохон одоо хөрөнгө оруулалт болох ёстой гэсэн ийм одоо дөрвөн чиглэлээр харж байна гэдгийг хэлээ. За шинэ орчин чинээлэг марчин одоо төлөвийн өрөөнд бол за өнгөрсөн хавраас одоо засгийн газраас өгсөн одоо үр чиглэлийн тухай манай амигт энэ чиглэлд ажлын хэсэг гарч сундууд бол нэлээд идэвхтэй малчтуулал ажиллаж байна. Одоогийн байдлаар дээр дутсан 307 хоршоо байгуулагдаж 28.6 тэрэн дөрвөн одоо зээлийг одоо хоршоод маань бол авсан байна. За тэрэн дотор нь бол за зээлийн баталгаатай сангаас 12.6 тэрэн дөрвөн одоо зээлийг бол баталгаатай байж байгаа. За энэ жилийн бол 2024 оны 4 сарын 1-ээс эхэлж за манай хэм дээр зээлийн баталгаатай сангийн салбар нэгж нь өөрөө тэр дурдсан одоо 3 аймгийн одоо бүс дундын байдлаар төлөс бүсийн одоо төв байдлаар бол манай хэм дээр нэгж байгуулагдсан боцогсох гэж зэрэгтэй. Тэгээ энэ нэгж бол өөрөө бас нийлээд идэвхтэй сайн ажиллаж манай аймагт одоо хоршоод дэмжигчийн чиглэлээр сайтар ажиллаж байгаа гэдэг нь тэнд танилцуулъя. Заа ойлголоо. За тэгээд сая ярьсан асуултуудаар бас та бүхэндээ нэг товчгоо тодорхой хэдэн үүрэг чиглэлүүдийг өгье. Зөвл чиглэлээрээ ус нэлээд хөндгөлж яваад хэрэгжилтэн дээр анхаарах хэрэгтэй. Ирэх 4 жил бол Монгол улсын одоо ирээдүйн хөгжлийн хөв зөяны чухал жилүүд. Тэгээ томоохон одоо төсөл хөтөлбөрүүд, бодлогын шийдлүүд, бодиттой ажил болгож хэрэгжүүлэхэд засгийн газар бүх хүч нөөцөлцөгөө дайчилж ажиллаж байгаа. Та бүхэн бол одоо тэр зорилгыг биелүүлэх хөдөлгөөн хүчин бүсийн хөгжлийн уурга тархин болсон одоо хүмүүсийн нэг бүтц та бүхэн байгаа учраас би дараах чиглэлүүдээр нэгдүгээрт нь бүрчилсэн хөгжлийн асуудлуудаар. За бүрчилсэн хөгжлийн үндэсний хүрээлэн байгуулагдсан. Энэ бол засгийн газрын бодлого, аймаг орон нутгийн улам бүсийн хөгжлийн үйл явцын уялдаа холбоог хангаж за бодлого шийдвэрийн одоо судалгаа тооцоог хийх
гарт шийдлээр хангах, мөн хэрэгжилтэнд хяналт тавих гүйцэтгэлийг хангуулах, бүс бүсийн одоо хөгжлийг түргэн шуурхаа урагшлуулахад чиглэсэн ийм бодлогын болон хэрэгжилтийн хяналтын байгууллага бий болсон. Энэ одоо хөрөлдөнгийн дэргэд бүсийн хөгжлийн одоо орон нутгийн төвүүд бас байгуулагдаж байгаа. Энэ төвүүдийн үйл ажиллагаатай та бүхэн аймаг орон нутгийнхаа бүсийн хөгжлийн одоо нэгж хилцүүдийнхаа үйл ажиллагааг уялдуулж, үндэсний орооноос гарсан шийдвэрийн хэрэгжилтийг тухай бүр нь хангаж, зохион байгуулалтын өндөр түвшинд, гүйцэтгэлийн өндөр түвшинд ажиллацгаана. Энэ 11-р сарын одоо дундур Улаанбаатар хотод бүс орон нутгийн энэ удирдлагуудыг зөвлөсөн үндэсний бүсийн хөгжлийн чуулган анх удаа болно. Энэ чуулганд аймаг орон нутгийн удирдлагууд холбогдох байгууллагын мэрэгчлэгчнүүд оролцож бүсийн хөгжлийнхөө гол одоо концепц, замун бодлого, тэгээ хэрэгжилтийн талаарх асуудлуудаар сануудлаа солилцож, санаа оноогоо бас солилцож, гарт шийдлүүдээ тодорхойлж, ингээд эх орны одоо улсын төсөв, аймаг орон нутгийн төсөвтэйг уялдуулж шуурхай ажиллах зохион байгуулалтанд орно. Тэр энэ одоо чуулганд оролцох бэлтгэл ажиллагаа маш сайн хэрэгтэй. Аймгийн хэмжээнд, бүсийн хэмжээнд бусад аймаг орон нутгийнхаа удирдлагуудтай бүсийн зөвлөлийнхаа бодлогын төвшөнд асуудлуудаа ярьж, байр суурийг тодорхой болгож, идэвх санаачлагтай оролцох шаардлагатай гэдэг хэлий. За, мөн энэ хүрээнд бие сая ярьсан одоо аймгийн төсөв батлагдах үеэр та бүхэн энэ үндэсний хүрээлэнгийн үйл ажиллагаатай аймаг бүсийн үйл ажиллагааг уялдуулах бүтэц зохион байгуулалтаа шаардлагатай болов шинчилж, бүс эсвэл хөгжлийн үндэсний хорооны үйл ажиллагаатай уялдуулсан одоо ийм байдлаар оронтой хүний нөөцөөг үрдүүлж, аймгийн төвшөнд одоо чадвархаа бэхжүүлж, сум багийн төвшөнд ажиллана гэж ойлгож, бодлого зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Энэ бол одоо аймаг бүсийн хөгжлийн хамгийн чухал асуудал. Засгийн газар шийдвэр гаргах нэг асуудал, түүнийг одоо бас судалгаа тооцоотой бодлого болгож гаргах нэг асуудал, гэхдээ хэрэгжилтийг бүс орон нутагт хангаж ажиллана гэдэг бол та бүхний өөрсдийн шин итгэх санаачлал, ур чадвар, мэдлэг, мэрэгжлийн одоо ур чадвараас ихэнх шалтгаал. Тэр үнийн нөөцөө үржүүлэх энэ одоо бодлого шийдэлтэй уялдсан бүтцгэн байгуулалтаа хийж төсөв өрөнгөө суулгах хэрэгтэй гэдэг нь хэлж байгаа тэр. За, энэ үрэнд одоо орон нутгийн хөгжлийн бодлогыг бүрчилсэн хөгжлийн хүрээд хэрэгжүүлэх одоо асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Одоо бол бидэнд нэг сум, нэг аймаг гэдэг асуудал байхгүй болсон тийм. Бүгд бүрчилсэн маягаар бодлого тодорхойлогдсон. Бүс нутгийн онцлог тохирсон хөгжлийн бодлогоо хэрхэн яаж гаргах вэ гэдгийг аймгийн одоо газар нутгийн онцлог, байгалийн баялаг, хүн амын бүтэц зэрэг бүс нутгийн давуу талууд суурилсан одоо хөгжлийн боловсруулалт хийх ажил дээр та бүхэн өөрсдөө хамгийн их чухал үүргийг гүйцэтгэнэ. Тэрнээс энд амьдардгүй, энд ажилдгүй, энд одоо оршин суудгүй хүмүүс энэ бүс нутгийн хөгжлийн бодлого зорилтыг тодорхойлох гэдэг бол дангаараа өөрөөсгөл асуудал тийм. Хамгийн одоо чухал хүндрэл бэрхшээлийг мэдж байгаа, гарт шийдлийг ойлгож байгаа, боломж нөөцөө тодорхойлж байгаа хүмүүс нь та бүхэн. Тэгэхээр та бүхнийхээ оролцоог нэмэгдүүлэхийн тулд энэ үндэсний орооны бүтэц зохион байгуулалтыг орон нутгийн удирдлага зохион байгуулалтад уялдуулахаар ингэж тооцож бий болгож байгаа гэдгийг хэлээ. За, нөгөө талаараа энэ дэд бүтцийн хөгжлийн төслүүдээ бүсийн хөгжлийн одоо бодлоготой уялдуулах ёстой, сая одоо аймгийн дарга хэллээ. Яг энэ зарчмаараа аймаг юугаа хийхийг, улс бүсийн хэмжээнд юу хийх гэдэг ялгаж салгаад эцэстээ хоёр талаас нэг бол зүр дээр уулзах аймгийн төвчний асуудлуудаа шийдвэрлээд бүстэйгээ бусад аймагуудыг бүстэйгээ холбогддог байх. За, энд бол одоо баг сум орхигдох хэсгүү тий. Тэгээ баг сумынхаа одоо өдөрлгүүдийг гисэн чадхцуулах хэвээр. Тэгээ энэ хүрээнд одоо мэдээж улсын төсөв, аймгийн төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэх асуудал байна. Гэтэ бүгдийг бид одоо улсын төсвөөр шийдвэрлэх боломж хомс. Тэгээ төр хувийн хөвшлийн одоо түншлэлийн чиглэлээр дэд үтсийн томоохон төслүүдэд хэрэгжүүлэх
үйлдвэр үйлчлэгээний байгууллагуудаа байгуулах, за бүсийн хэмжээнд хэрэгжүүлэх одоо төсөл хөтөлбөрүүдэд бусад аймагуудтайгаа хамтарч шийдвэрлэх. Энэ ажлуудаа эрчимжүүлэх. За тэгээд одоо цахилгаан эрчим хүчний их өсвөрүүдэд нэмэгдүүлэхээс эхлээд хосролон асуудлууд байгаа. Томоохон татварын перформанс хийгдэж байгаа. Аймаг орон нутгад одоо ипотекийн 3% зээлийн хүү хэрэгжиж байна. Дээрээс нь энд одоо орон нутгад орон сууц барьж байгаа бол татварын хөнгөлтүүд үзүүлж байгаа тийм. Татварын хөнгөлтүүд тийм одоо орон сууц барьж байгаа аж ахуйн нэгжүүд бол 5 жил хүртэл 90% хүртэлх орлогын албан татвараас чөлөөлөгдөж байгаа тийм. Борлуулалтын албан татварын хөнгөлт эдэлж байгаа. Үйл хөдлөх хөрөнгийн албан татварын хөнгөлт эдэлж байгаа. За энэ дээр нэмэгдээд бүс бүсийн онцлог тохирсон татварын бодлогын реформыг дахиж одоо шигээр засгийн газар дээр хэрэгжилж, ярилцж бүсэлсэн хөгжлийн бодлого одоо хариу утсан одоо үндэсний хороон дээр ойрын хугацаанд тодорхой хөвлөр шийдлүүдийг гаргана. За энэ юу хэлж байгаа нөхөр аймаг аймагт бүс бүс тохирсон татварын дээд доод хэмжээг тогтоох эрхийг аймгийн одоо удирдлагуудад аймгийн эрх мэдлийг өрөөнд шилжүүлнэ. Нөгөө талаараа бид одоо аж ахуй нэгж бизнес эрхлэгч төрөнг оруулагчдыг татахын тулд доривтойхон татварын хөнгөлтийн бодлогыг аймаг өөрөө бүсийн хэмжээнд шийдвэрлэх юм эрх мэдлийг олох бас асуудлууд яригдчих. Өөрөөр хэлбэл аж ахуй нэгжүүд шинээр хөрөнгө оруулалт оруулах юм бол одоо 5-10 жил татвар хураамжаас нь чөлөөлдөг. Нэг талдаа татвар хураамжаас чөлөөлж байгаа боловч нөгөө талдаа ажлын байр бүсийн хэмжээнд бий болдог. Орлого бий болдог. Ажилгүйл ядуурл багасдаг. Инновац технологийн нутагшилт бий болдог. Эргээд томоохон одоо дэд бүтцийн эдийн засгийн нийгмийн баат суурь энэ аймаг орон нутаг бүс нутагт үлддэг байх. Ийм жишгийг. Тэгээд одоо аймаг өөрөө бүсийн хэмжээнд өөрсдөө бүс татварын бодлого тодорхойлдог байх юм болон нөхцөлийг бүрдүүлж одоо ойрын хугацаанд улсын хурлд өргөн байрны засгийн газраа хилцүүлж. За энэ дээр та бүхэн ер нь танай аймаг, танай бүсэд татварын ямар ямар бодлого, ямар ямар хэмжээтэй байвал аль аль татварыг яаж хөнгөлүүл, чөлөөлвөл аймаг орон нутагт ямар салбар илүү өгчих юм бэ? Бүсийн хэмжээнд ямар салбар илүү өгчих юм бэ гэдэг саналаа эргүүлэх шаардлагатай. За энэ бүсэлсэн хөгжлийн өрөөнд хоёрдугаарт нь аймаг хоорондын хамтын ажиллагааг илүү одоо эрчимжүүлж уялдуулах шаардлагатай. Нэгэнт бүс гэж байгаа учраас одоо тандаа аймаг хоорондын харилцан уялдаа бол хамтын ажиллагаа, хүний нөөцийн одоо ур чадвараа дээшлүүлэхээс гадна хүний нөөцийнхөө боломжийг одоо хамтарч ашигладаг, илүү дутуугаа нөхдөг, тэгээд энэ зах зээлийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхтэй холбоотой олон арга хэмжээнүүдийг бусад аймагуудтай ярилцаж бүсүүдийн хэмжээ бүсүүдтэй одоо хамтарч ажиллах замаар бүтээгдэхүүн үйлчилгээний төрөл зүйлийг нэмэгдүүлэх, чанар стандартыг сайжруулах, аж ахуй нэгжүүдийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, орон нутагт бизнес аж ахуй эрхэлж тэгээд дотоодын хөдөлгөө гадаадын зах зээлд өрсөлдөх бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, бүтээгдэхүүн үйлчилгээг нийлүүлэх, болон нөхцөлийг бүрдүүлэх тал дээр та нар бусад аймагуудтайгаа нэлээд хамтарч ажиллах хэрэгтэй. Аймгийн засаг даргаас бүрдсэн бүсийн зөвлөл байгаа тийм. Бүсийн зөвлөлөө аймагуудынхаа удирдлагуудтай ярилцаж ойрын хугацаанд тэр үндэсний чуулганд оролцохоос өмнө тав хүн оролдуулж байр сууриа нэгтгэж явж ирэх хэрэгтэй. Тэгээд хөрсөн аймагуудтайгаа зэрэгцсэн одоо хамтран ажиллах замаар энэ бусад одоо үйлдвэрлэл, аялал жуулчлал, хөдөө аж ахуй, газар тариалан гэдэг ингээд салбарын хөгжлийн уялдаа холбоотой холбоог хангасан ийм төсөл хөтлбөрүүдийн тооцоо судалгаа өөрсдөө хүртэл хийдэг байх ийм баат суурийг бэхжүүлэх ёстой. За гэж ойлгоор. За хоёрдугаарт нь шинэ оршоо чинээлэг малчин хөтөлбөрийн одоо хэрэгжилтийг эрчимжүүлэх шаардлагатай байгаа. Улсын хэмжээнд 66 мянга гаруй оршооны гишүүдтэй болсон. 6 мянга гаруй оршоо байгуулагдсан. 3900 оршоонд өнөөдрийн байдлаар сүүлийн 5-6 сарын хугацаанд үндсэндээ одоо 517 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалт зээл санхүүжилтийг хөнгөлтөөр өчөөд байна. Энэ санхүүжилт цаашаа үргэлжлээд явна. За гадуур дотор янз янзын буруу зүрх ойлголтууд, худал үнэн мэдээллүүд явж байгаа. Хоршооны үйл ажиллагаа зогсох, гацах тухай асуудал байхгүй.
засгийн газар их хурлаас онцгой ачаал бүрдлөгч байгаа. Тийм ч учраас одоо сая засгийн газрын шийдвэрээр үндэсний хорог байгуул чадар сай дээр ахлуулж байна. Энэ ажил цаашаа эрчимжнэ. Үндэсний хорооны ажлын алба, үндэсний хорооны одоо энэ хөтөлбөрийн нэгж, тэр дотроо бас одоо орон нутгийн нэгжүүд байгуулагдж байгаа. Орон нутгийн төвүүдтэйгээ хамтарч ажиллана. Эрхчил 1 их 80 төгрөгний их үйлсүр тавигдчих байгаа эрхчлийн төсөвдөр. Ингээд санхүүжилт цаашаа хэвийн үргэлжлэн оршооны гишүүнчлийн үйл ажиллагааг таа бүхэн өршөөсөө идэвхжүүлэх хэрэгтэй. Нөгөө талдаа оршооны гишүүдийн өөрсдийнх нь аж ахуй мөн одоо бизнес төсөл хөтөлбөрийнхэн талаарх зөвлөм зөвлөгөөх, сургах, дадлагжуулах, мэдлэгжүүлэх, чадваржуулах ажлууд дээр нь онцгой анхаарал хандуулж ажиллана. Сум аймгийн төвшөнд энэ шинэ орчуулж нээлдэг малчин хөтөлбөрийн хэрэгжилтийг ягшдал одоо хямж биелүүлэх тал дээр нь ялангуяа одоо зах зээлийнхэн зарчмаар хөгжүүлэх стандартад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байх, үйлчлэгээ үзүүлдэг байх. За тэгээд одоо цөв цагаан эдэй байна уу, мах арьс шир байна уу, эсвэл ноос ноолуур хэлгэсний чиглэлээр байх уу, нэг бол газар тариалан одоо ногоон төчөлийн чиглэлээр байх уу гэд аль аль нь ямар одоо төвшин. Саяны ярьж байгаа 307 26 тэрэм төгрөний зээл авсан 307 оршоо яг өнөөдрийн төвшин зээлийн зориулт зарцуулт нь ямар хэмжээнд явж байгаа юм. Ямар төсөл хөтөлбөрийг хичнээн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байгаа юм. Хэдэн амжилттай явж байгаа юм. Хэдэн одоо бас хүндрэл бэрхшээлтэй байгаа юм. Цаашдаа юун дээр анхаарах ёстой вэ? Гэт маш олон одоо анхаарах асуудлууд та бүхний өмнө байгаа. Тэгээ энэ мэдээллүүдийг аймгийн хэмжээнд гаргаад энэ 10 дугаар сарын 15-ны дотор үндэсний хороон та бүхэн бас ирүүлэх хэрэгтэй. За түрүүн би бас шинэ бүрчилсэн хөгжилтэй холбоотой бас асуудал дээр нэг зүйл мартчихсан. Энэ бүрчилсэн хөгжил шинж оршуутай холбоотой авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, хүний нөөцийн төлөвлөлт, энэ үндэсний хорооны үйл ажиллагаатаа уялдуулах аймаг орон нутгийн бүтц мэрэгчлэлтнүүдийн талаарх мэдээлэл 10 дугаар сарын 15-ны дотор манай энэ хоёр хороон та бүхэн одоо албан ёсоор ирүүлнэ. За түүнтэй холбоотой төсөв өрөнгүүд эх оны төсөв дээрээ тавих хэрэгтэй. Тэгээ малчиттай одоо бүгдээрээ оршоодын зохион байгуулалтыг сайжруулах чиглэлээр арга зүйн зөвлөгөөг өгч бүх талдаар дэмжиж тусалж ажиллах хэрэгтэй. Энэ оршоодын идэвхтэй одоо санаачлахыг нэмэгдүүлэх, оршоогоор дамжуулан энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэх, борлуулах чиглэлээр сургалт мэдээлэлээр хангах шаардлагатай байна. Бараа бүтээгдэхүүнийн зах зээлд нийлүүлэх сувгийг бид нээж өгнө. Гадаад дотоодод явуул сургалтанд хамруулна. Оршооны зээл санхүүжилтээс эхлээд сургалт, семинар, тэгээд одоо бүтээгдэхүүн үйлчлэгээний цогц цахим системийн платформыг одоо бид бий болгохоор ажиллаж байна. Цахим хөгжлийн харилцаа холбооны яамтай хамтарч. Тэгэхээр одоо хийж өгч байгаа сургалт, зааж байгаа одоо ур чадвар, тэгээд өгч байгаа санхүүжилт, түүний үр өгөөж гаргаж байгаа бараа бүтээгдэхүүн гэдэг бүх зүйл цахим одоо тогтолцоо руу шилжнэ гэсэн үг. 20 сарын дотор нөгөө талдаараа оршуулагчдын хамтын хариуцлага оролцоог нэмэгдүүлэхдээ та бүхэн өсөө их төсөн ажлыг гаргаж өөр өөрсдийн чиглэлээр салбар салбар байгууллага явуулах өрөөнд ажиллах хэрэгтэй. Оршууны дотоод зохион байгуулсан санхүүгийн менежмент удирдлагыг сайжруулах чиглэлээр одоо аймаг орон нутгаас ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх юм гэдгээ үндэсний хорооны үүрэг чиглэл заавар зөвлөмжийн дагуу гаргаж хэрэгжүүлж эхэлнэ. Тэгээ аль аль бүтээгдэхүүн дотоодын зах зээлд нийлүүлэх боломжтой бүтээгдэхүүн үйлдвэрлэгч байгаа, аль нь гадаад зах зээлд нийлүүлэх боломжтой бүтээгдэхүүн үйлдвэрлэгч байгаа. Бүгдээрээ нийлээд энэ 309 оршооны аж ахуйн үйл ажиллагаа эргээд 3 жилийн дараа 5 жилийн дараа аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүнүүдийг яаж өсгөх юм, малчтын амжиргааг яаж дээшлүүлэх юм, айл өрхийн орлогод яаж нөлөөлөх юм, аймгийн эдийн засгийн хөгжилд яаж нөлөөлөх юм гэдэг дотоодын тооцоо судалгаагаа та бүхэн гаргаж бас ирүүлэх хэрэгтэй. Малчтай бид нар бүх талдаар дэмжиж байгаа. Малгүй малчингүй болвол одоо Монгол үндэстэн Монгол улсыг төсөөлөх арга байхгүй тий. Малчид маань одоо жилийн дөрвөн үйлдрэлд хүүтэнд төрж, халуунд халж, усан бороо, цасан шуурга, шорон одоо хавсарган дотор амьдралаа авч явж байгаа. Өр хүүхдүүдээ өсгөж боожулж байгаа. Өөрсдөө ажлын байраар хангаж байгаа.
өрөөл устыг ажлын байраар хангаж байна. Дээрэс нь хүн амаа хүнсний бүтээгдэхүүн махсуу сүү цагаан эддэгээр хангаж байгаа. Бүр цаашлах юм бол эзгүй хэр тал баруун зүүн хязгаарт улс орныхоо их орныхоо газар нутгийг харж хандаж хамгаалж ард түмэн их орныхоо өмнөөс төр засгийнхаа өмнөөс одоо эзэн болж сууж байгаа юм хүмүүс. Ийм хүмүүсээ бид 20% үүтэй зээл өгчөөд тэгээ дахиад малаа үржүүл махаа бэлд өвсдөжөөлөө ханга тэгээ өөрсдийгөө амжиргаагаа ханга өрөөл бусдад амьдрах тэр одоо эд суурьшийн бэлд гэж хэлэх ямар ч хэрэг байхгүй. Ийм хатуу шир үйлдэлд цагаагаарын нөхцөл байдал улам бодож байна. Уур амьсгалын өөрчлөлтөө шалтгаалсан хилдэв гамшиг ганзууд салхи шуург үер усны аюул байнга нэмэгдэж байна. Энэ цааш одоо бодиттой зүйл гэвэл энэ бидний тулс одоо нүүр тулсан гамшиг эрсдэл цаашаа улам нэмэгдэх юм эрсдэлтэй байна. Байгаль дэлхий өөрөө зан авираа өөрчилж байна. Олон улсын байгууллагууд эрдэмтэн судлаачид жилэрх тусам энэ өөрөө улам нэмэгдэнэ гэж. Хамгийн сүүлийн мэдээгээр нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн одоо мэрэгчлүүдийн гаргасан судалгаагаар энэ салхи шуур ганзууд гамшигт үйлдэл аюулт тохиолдлууд 5 жилийн дотор 40% нэмэгдэнэ гэж байгаа. 2030 он хүртэлтэй. Энэ дотор цагаагаарын гаралтай аюулт үүсгдэл 3 дахин нэмэгдэнэ гэж байгаа. Тэгэхээр байгалийн давагдшгүй хүчин зүйлийг бид зогсоож чадахгүй. Харин бид хохирол багтаа даван туулах тэгхийн тулд бэлтгэлээ сайтар хангах шаардлагатай тийм. Хамгийн сайн бэлтгэлтэй байж хамгийн хохирол багтаа гарна. Тэрнээс одоо тэр нүүрлээд ирж байгаа үер ус цасцуудыг бид зогсоож чадахгүйгээс хойш өөрөө өөрсдөө л сайн бэлтгэх ёстой. А нөгөө талдаа нэгэнт энэ өвөл болдгоороо болно. Засцууд тохиолдгоороо тохиолдно. Энийг мэдсээр байж бэлтгэл ажиллагаа хангахгүй байх нь бидний өөрийн одоо жинхэнэ хариуцлагагүй байдал болж хувирах ёстой учраас нөгөө талдаа малчиттай энийг даван туул гарга замыг зааж баат суурийн бэхжүүлж нөөц болцоогийн дайчилж тэгээд хамтдаа даван туулах боломжийг олохгүй болвол мал аж ахуйн салбар үгүй болно. Мал аж ахуйн салбар үгүй болвол нүүдлийн мал аж ахуй гэдэг нэр тодтол бас арилж алга болно. Тэр үед Монгол монголоороо байж чадах уугүй юу гэдэг асуудал үүслээ. Энэ мал аж ахуйн салбар нүүдлийн мал аж ахуй гэдэг бол Монгол оршин тогтнож ирсэн тогтнож байгаа цаашдаа ч оршин тогтнох хамгийн чухал одоо үнэт зүйл чухал үн цэнтэй зүйл. Малчит гэдэг бол амьд өвсөн бидний нүүдлийн мал аж ахуй. Өв соёлоод хээж өв хүмүүс. Энэ бүхнийг бодолцож Монгол Улсын Засгийн газраас энэ уур амьсгалын өөрчлөлтөөс үүдсэн гамшиг орчлыг даван туулах нүүдлийн мал аж ахуйг аварч үлдэх энэ ганзууд хөөрэшил зүлжилтийг багсгах байгалийн давагдшгүй хүчин зүйлийг одоо тэсч гарах үндэсний сөрөн тэсвэрлэх чадварыг дээшлүүлэх зорилгоор энэ хөтөлбөр хэрэгжиж байгаа. Монголчууд бид нэр одоо эрт дээр үес бидний өвөгдөөс өөрчилж мэдээ тосож бэлдээ тэсч гар гэдэг хүртэл одоо ийм үхтээ ийм үйлдэлтэй явж ирсэн хүмүүс. Аливаа зүйлийг одоо ажиглаж мэддэг тэгээд урдчилж ойлгодог. Тэгээд тосож бэлддэг. Араас нь одоо уулга алдаад өвс тэжээл байхгүй гэд мал сүргээ өвхүүлчээд гүйдэг биш. Байгаль дэлхийгээ шинжиж чагаад бүх зүйлээ бэлддэг байсан. Тэгж чагаад тэсж гарддаг байсан юм хүмүүс. Ийм агуулгаар одоо энэ шинэ оршин хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ шинэ оршин хөтөлбөр бүрчилсэн хөгжил 2 болвол нэг зоосны хоёр талаа гэж харах хэрэгтэй таавах. Бүрчилсэн хөгжлийн бодиттой бөгөөд хамгийн амжилттай хэрэгжих богино хугацаанд үр дүнгээ өгөх том бодлогын нэг бол манай энэ шинэ оршин чинэлэг малчин хөтөлбөр. Энэ хөтөлбөрийг одоо амьдрал амжиргааг дээшлүүлэх энийг бид нар амжилттай хэрэгжүүлж чадвал аяндаа манай нүүдлийн мал аж ахуйч байдгаараа байж хөгжин, эрчимдсэн мал аж ахуйч хөгжин, дээрээс нь эдийн засгийн эргэлт болсон олон бараа бүтээгдэхүүнүүдэд бид үйлдвэрлэж шин шатанд энэ мал аж ахуйн салбараа тэр дундаа үржих баялаг болсон, үндэсний одоо үржих баялаг болсон 5 оршуу малынхаа үржил шимийг өсгөж шин төчөлийг нь дээшлүүлж өөрсдөө үрдэх эрсдэлгүй аюулгүй одоо хүнсний бүтээгдэхүүнүүдэд хангая гэж Монгол Улсын ерөнхийлөгч хүртэл одоо хүнсний өвсгөл цагаан алт гэдэг хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж
энэ бүхэн бол энэ дэлхийн нийтийн уур амьсгалын өөрчлөлт, дээрээс нь геополитикийн одоо асар эдрээтэй эмзэг, өрсөлдөөн сөргөлдөөн, мөргөлдөөн тулаантай энэ цаг үед бид хил гайл хаагдсан тохиолдолд өөрөө өөрсдөө тэжээдэг байх, ганц уд болсон тохиолдолд мал аж ахуйгаа аварч амьдрдэг байх, дотооддоо бүх үйлдвэрлэлээ явуулж өөрсдөө хангадаг байх, шаардлагатай бол экспортлдог байх ийм бодлогыг баримтлж байгаа. Энэ бол Монгол Улсын засгийн газрын бас одоо тэргүүлэх бодлогуудын нэг. Тэгэхээр энэ чиглэлээр та бүхэн одоо бас малчиддаа энэ орос орны гаралтай бүтээгдэхүүнийг олон одоо төрлөөр нь үйлдвэрлэж олон улсын зах зөвтоодын зах зээлд нийлүүлэх судалгаа шинжилгээ хийхэд бас гардаж оролцох хүмүүс шүү. Бид аж ахуй нэгжүүдтэйгээ хамтарч, эрдэмтэн судлаачтайгаа хамтарч ажиллана, төрийн бус байгууллагуудтайгаа хамтарч ажиллана, олон улсын байгууллагуудтайгаа хамтарч ажиллана, ногоон зэлийн санхүүжилтийг нэмэгдүүлнэ. Төсвийн одоо өнгөлтөө их үсрээс гадна одоо 20% зээлийг бид 6% өгч байгаа тийм. Дахиад цаашаа энэ 6% хямдруулах болон нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. Нөгөө талдаа орос ойлгогчдын хариуцлага оролцоо хамтын хариуцлага гэдэг. Орос бол хамтын хариуцлагын байгууллага. Орос гэдэг бол өөрө хамтын хөгжлийн байгууллага. Орос гэдэг өөрө хамтын үр одоо ашигын байгууллага. Хамтын олд амжилтын юм байгууллага. Тийм учраас энэ одоо малчтай орсоныхоо үйл ажиллагаа хэдүүлээ маш сайн нэмж ажиллана. За 3 дугаарт нь энэ үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах чиглэлээр өвс төжилийн бэлтгэлээ маш сайн анх хэрэгтэй. Энэ орсоны чиглэлээр хідэн айл малчин ногоон төжил тарьсан хэдийн одоо хангах байгаа. Өнгөрсөн жил бидлээс бид хэд дахин илүү ногоон төжилийг аймаг орнотогтой тарьсан юм бэ? Энд эндээс татаж авахгүйгээр сая одоо мэдээл юунд гарч штт. Улсын нөөцөөс тэжээл үх хэрэгтэй байна гэж. Улсын нөөцөөс энэ асуудлыг шийдэж өгнө гэж. Ингээд хэлбэрчилж асуудал тамдахгүй ээ. Өдөө аж ахуйн газрын дарга. Одоо аймаг бие даач амьдрна. Бүрчилсэн хөгжлийн өрөөнд өөртөө хөгжиж амьдрна. Өөрсдийнхөө өрсөлдөх чадвар, амьдрах чадвар, хөгжих чадварыг хөгжүүлж амьдрна. Тэрнээс ганц удаа болохоор одоо 100 ажиллаагүй, намар бэлтгээгүй гэжээж дахиад одоо засгийн газар нөөц өгөө гэдэг асуудал байхгүй гэдгийг хэл. Та бүхэнд одоо байгаль дэлхийн хангалттай үр шимээ өгч байгаа. Зуршлаг сайхан боллоо. Дээрээс нь одоо ногоо гарт сайн байлаа. Анхааруулах сэрэмжлүүлэг их авсан. 40-50 жил болоогүй зуд турхан дундуур туучсан. 8 сая мал алдсан. Олон хүний ам өргөцсөн. Ийм хатуу сургамжийн дараа дахиад өнгөрсөн өвлөлийнхөө өмнө байж идэх шиг ийм юм яриад зогсож ир болохгүй. Ийм асуудлыг бол хүлээж авахгүй шүү гэдэг хэлий. Өнгөрсөн жил одоо хавар намар засгийн газар хангалттай дэмжлэг тулцааг 21 аймагт үзүүлсэн тийм. Аймгийн засаг даргын тамгын газар, сумын засаг дарга, онцгой имлэгийн байгууллагуудад стандартад нийцсэн туулах чадвар сайтай Япон автомашинуудыг хуваарлахаас эхлээд өвс тэжээл, улаан бууда, хэвэг, хүчит тэжээл гэдэг бүх зүйлүүдийг 50% өндөрлтөй өгсөн, үнгүүч өгсөн. Одоо тийм зүйл давтагдахгүй гэдгийг би бүр одоо энэ эрт байгаа дээр хэлж байгаа шүү та бүхэнд. Засгийн газрын ерөнхий сайдын албан даалгавар 7 сарын 8-ны өдөр гарсан, та бүхэн дөрөвөгцсөн тийм. Бид ер нь наадмын маргааш намар гэдэг шиг наадмын дараа та бүхэндээ цаг үеийн нөхцөл байдал, болцсохгүй эрсдэл, нүүрлж болцсохгүй асуудлуудын талаар мэдээлэл өгч байнгын анхааруулж бас бэлтгэл ажлын анхыг зөвлөж ирсэн. Тэр энэ хүрээнд ажлуудаа хэдүүлээ хийнэ. Үнэхээр болохгүй тохиолдолд мэдээ засгийн газар улсын онцгой гомс хоошо суухгүй. Болгох хугацаа боломж байхад наам бэлэнчлээд алгаа тосоо сууж байгаа ийм албан тушаалтнуудтай бид нэр дэвлэрэхгүй шүү гэдэг хэл. За дахиад энэ малчтай одоо үйлчлэлтэй холбоотой энэ сум багийнхаа хэмжээнд өвс төжилийн нөөцийг бүрдүүлэхэд малчид иргэд маань хэр нөөцлж байгаа юм. Энэ дээр хяналт тавих хэрэгтэй. Өвс төжил болон бусад шаардлагатай нөөцийг цаг алдалгүй одоо бүрдүүлж тэр цасцууд болохоос өмнө аймаг орнотод сум багт нь хүргээ тав нөөцлөөр. Өнгөрсөн жилийн өвлийнх шиг одоо
автомашин явж болохгүй. Цаг явдаг газар бүтэн өдөр явдаг ийм тохиолдол хаа сайгүй байсан тийм. Зам харгуй байхгүй, явъя гээд ч машин дэргэн явдаггүй, өөрсдөлжөө өргөж чадахгүй, хэдэн 7 хоног хэдэн сар хавар хүртэл болсон ийм айл өрхүүд ч бий. Тэгээд та нар тэр бүс бүстэй аймаг докторх сум багийнхаа хэмжээнд өөрсдөлжөө эртэн ойртуулж элдв янзын өндөр бэрхшээл, зардал зэрэгдлийг хэмнэх үүднээс асуудалд бэлтгэл хангаж хангаж ажиллаараа. Зам аргаугаа сайн тооцоороо, техникийн бэлэн байдлыг манай онцгой байдлын байгууллагаас эхлээд орон нутгийн бүх байгууллагууд хангаараа. Гарцаагүй тохиолдолд дайчин зэрэглэх тоног төхөөрөмж, техник хэрэгслийн судалгаа тооцоогоо сайн гаргаараа. Бензин тас шатхуунаа сайн нөөцлөөрөө. За энэ хүрээнд одоо хүний эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулах, цаг алдалгүй малчит иргэд докторчтод эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг хүргэх тал дээр та бүхэн анхаарч ажиллаа. Манай Өвөрхангай аймаг бол энэ удирдлын том үгийн өрчин зэргийлэх ажлуудаа бас харьцангуй гайгүй хийж байгаа гэж ойлгож байгаа эрүүл мэндийн төв. Өнөөдрийн байдлаар удирдлын том үгийн одоо вакцины зөвлөлт 89% байна гэсэн мэдээ байгаа тийм. А нөгөө талдаа энэ удирдлын том үгийн итгэвчлэлтийн үе асар их итгэвчлэлтэй байгаа. Та бүхэн хаасаг барьж. Энэ дээр дахиад зарим нэг коронавигийн ижил төрлийн вирусуд хүртэл гадуур явж байгаа. Дахиад улаан бурхан гэж айхтар одоо өгчэн би. Улсын хэмжээнд тохиолдлууд гарсан харьцангуй гайгүй байгаа. Улаан бурханы тэр дархлаажуулалтаа вакцины зөвлөлтийн төлөвлөгөөгөө сайтар гаргаж тэр хамрагдаагүй хүүхэд сурагчид сургууль цэцэрлэгийн одоо орчинд ханиад томоо хавсарсан эрсдлүүд бий болох маш их одоо өндөр магадлал бий шүү. Тэр томоогийн вакцины хамраагүй хүүхдүүд хамрагдаагүй хүүхдүүд одоо эрүүл мэндийн салбарын ажилтнаас эхлээд та бүхэн амруулах хэрэгтэй. Сургууль цэцэрлэгийн хүүхдүүдэд томоогийн вакцины хамрагдаагүй байгаа. Дээрээс нь улаан бурхны вакцины зүйл хамрагдаагүй хүүхдүүдийн одоо тоо улсын хэмжээнд асар өндөр байсан тийм. Одоо танай аймгийн хэмжээнд бас харьцангуй гайгүй байх гэж бодож байна. Ийм тарианыхаа нөөцийг сайн бүрдүүлээрэ. Наад өвчнүүд чинь хавсраад улсын хэмжээнд бас одоо онцгой нөхцөл байдал бий болвол дахиад ийм тариа тасалдаг эрсдэл байж болохгүй учраас тэр аймгийн нөөц гэдэг юм уу бусад чиглэлээрээ та бүхэн эм эмнэлгийн хэрэгслийн тоног төхөөрөмжийн нөөц хангалтыг маш сайн хангаж яваараа гэж хэлээ. За эмнэлгийн тусламж үйлчлэгээний чиглэлээр одоо машин дээр гарцсангүй гайгүй гэж ойлгож байгаа тийм хангалт нэлээ хийгдсэн. Өнгөрсөн энэ өвөл зуны дуршид засгийн газраас нийтдээ 100 гаруй тэрэм төгрөгийн санхүүжилтийг гаргаж аймаг орон нутгуудад 300-аад автомашиныг нийлүүлсэн. Ундаа сүүлийн үе. Дээрээс нь маш олон одоо тоног төхөөрөмжүүдийг нийлүүлсэн тийм. Тэгэхээр одоо энэ үйл бол харьцангуй гайгүй байх ёстой. За энэ хүрээнд малын эрүүл мэндийн одоо хамгаалах асуудал. Хүн малын одоо малын одоо гоц халдварт өвчнөөс өрчин сэргийлэх вакцины зөвлөлтөд хийх малын эрүүл мэндийн үйлчлэг хямлтаа мал эмнэлгийн байгууллагатай хамтарч хийх, зоон зөвчин судлалын байгууллагатай хамтарч хийх. Эмчилгээнийхээ одоо вакцины зөвлөлтийн болон одоо энэ малын эрүүл мэндийн ажлыг хугацаанд нь зохион байгуулах нь чухал. Хоцорчоод вакцины зөвлөлт нь хоцордог, малчилтаа аваачаад өгчдөг. Технологи хорим алдагддаг, хийдэггүй, ийшээ тийшээ дамжуулаад өгдөг ийм асуудлууд өнгөрсөн жилүүдэд маш их гарч ирсэн. Тэгэхээр ийм асуудал гарахгүй байх тал дээр та нар анхаарлаа хандуулга. Энэ малын зүү бас хоргодлыг бууруулах ажлыг одоо энэ өвчтөжөөл бэлтгэхээс эхлээд над энэ тариа вакцины зөвлөлтийн хийх өвчин эмгээс өрчин сэргийлэх ажлуудаас л одоо эхлэх шүү дээ. Энэ бүхнийгээ сайн хийж чадах юм бол бид нар эрсдэл багтаа гарна. 30 одоо 20 гаруй сая 30 орчим сая мал хоргодох байснаас бид өрчилж арга хэмжээ авч малчит маань ч гэсэн мэдээ сайтай байсан учраас одоо боо нэдлгаагаа маш сайн хийж эдийн засгийн эргэлтэнд орулсан учраас харьцангуй гайгүй хохирол багтаа даван туулсан. Гэхдээ 8 сая мал сөрөг гэдэг бол асар их тоо юм. Энэний цаана асар олон одоо нийгмийн хохирдуудыг бид амсч байгаа шүү дээ. Хичнээн хүн ажилгүй болж байгаа, хичнээн айл малгүй болж байгаа, хэдэн хүүхэд сургалтын төлбөргүй болж байгаа, хичнээн хүүхдийнхээ ипотекийн зээлийг төлж чадахгүй болж байгаа, хэдэн орон сууцныхаа зээлийг төлж чадахгүй, энэ тариагаа авч чадахгүй болж байгаа гэдэг. Энэ бүхний цаана зөвхөн малын тоо өвсний тоо тоолдог биш. Хүний амь эрүүл мэнд цаана байгаа ахуй амьдрал
сөрөг нөлөөлөл нөгөө малчуулах хөтөлбөр танай аймагт явсан тэр ямар хэмжээнд хэрэгжсэн гэдэг тал дээр энд бас оновчтой тодорхой мэдээлэл бас өгчсөнгүй. Ямар үр дүн гарсан гэдэг мэдээлэл бас байхгүй байна. Энийгээ тав хүн одоо дараа дараагийн асуудал дээр анхаарах хэрэгтэй. Өчнөө хөрөн мөнгө зарж одоо малчуулах хөтөлбөрийг хийсэн 40 гаруй тэрэм төгрөгөөр тэрний үр дүн аа нэ танай аймагт хичнээн хэрэгжсэн тэр талын мэдээлэлүүд үр дүнгүй чухал. Тэгээ шаардлагатай үед одоо бэлтгэсэн үр төжилийн зохицуулалттай хэцүү үеийг хэрэгтэй, хадгалт хамгаалалттай хэцүү үеийг хэрэгтэй. Өвлж хаваржааны бэлэн байдлаа маш сайн анх тал дээр малчтай зөвлөм зөвлөгөө хэрэгтэй. Хашаа сарвчны стандартыг сайжруулах ажлууд оршооны хөтөлбөрийн бүрээнд хэрэгжинэ. Өвлжөний засвар алчрахын арчилгааг хэрэг хийсэн. Сарвч одоо энэ нөмөр нөөлг нь хэр байгаа юм? Энэ тал дээр аймаг орон нутгийн малчтад ямар дэмжлэг үзүүлж байгаа гэдэг асуудлууд бас яригдах хэвээр. Бид зүгээр одоо нөгөө нийлүүлсэн өвс гаргасан зам зарцуулсан мөнгөө ярьдаг биш. Дараа дараагийн одоо онцгой гүмсийн урал би энэ аймаг орон нутгийн хөдөө аж ахуйн салбарын тайлан сонсохдоо өөр тайлан сонсөн шүү гэдгийг хэлээ. Улсын нөөцөөс өгсөн өвсийг бидний тоогийн тайлагнах биш. Улсын засгийн газраас өгсөн машины тоог бидэнд тайлгаж дахиад дөрвөн дугуй нэх биш. Дөрвөн машин нэх биш. Дөрвөн айлын хашаа сарвчыг яаж сайжруулсан? Тэрэнд аймаг орон нутгийн хөдөө аж ахуйн газар яаж тусалсан? Хашаа сарвчгүй байсан айл малчид яаж хашаа сарвчтай болсон? Өвс төжилдөө бэлдээгүй байсан айлууд энэ жил хэдийг илүү бэлдсэн гэдэг ийм эерэг тоо сонсомоор байна. Эерэг мэдээ сонсомоор байна. Ийм зүйл огт хэрэгдэхгүй байгаа. Аль ч аймагт очсон. Энийг ярьж чадахгүй тохиолдолд ийм юм дээр анхаарал хандуулж чадахгүй тохиолдолд бид 100 жилийн дараа ч энэ асуудлаа ярьсаар л байна. 10 жилийн дараа ч ярьсаар л байна. Асуудал жоохон бүтээлч өөр юмсэг тэгээд ажил хэрэг чандцаа хэрэгтэй. Амжиргаа дээшлүүлэх талаас нь хандах хэрэгтэй. Аж ахуй сэтгэлгээгээр хандах хэрэгтэй байна. Ямар ахис дэвшиж гарсан гэдэг талаас нь амдах хэрэгтэй. Дэмжээ туслахыг хэд манай малчид хизээч үгүй гэдэггүй. А тэдэнд харин арга барил зөвлөмж зөвлөгөөг өгөөд жижигхэн зүйлүүдээр юмхнаар юм хийх боломж нь олгоод өгчүүл юу ч хийх юм боломжтой хүмүүс манай малчид. Хоёр одоо машин өрсний оронд хоёр машин модын үргээд өгчүүл тэр одоо хашаа сарвчаа сайжруулчих байна. Хөрж ууцаа өөрсдөө зохицуулаад. За энэ асуудал дээр та бүхэн маань сайн анхаарч ажиллаарай.